Монцам агентлаг мэдээлж байна. 70 сумын 1-с 15 дугаар багт болон Хонгор Орхон сумын харьяалалд 120 төрхийн 270 гаруй хүүхэд эрсдэл төгсөлт амжирч байгаа судалгаа гарсан байна. За тэдгээр хүүхдүүд нь хагас болон бүтэн өнчин, орон гэргүй, эцэг эх нь архины хамааралтай эсвэл аль нэг нь хорьхот ял эдэлж байгаа. Хэцүү амьдралыг туулж байгаа зэрэг хүн төгсөлт нийгмийн халамж үйлчлэгэнд хамрагдаж чаддгүй байна. Иймээс Generation Z клуб болон Лантун нөхөд төрөмс байгуулсан хүүхэд залуус хамтран хэцүү цагт хүүхдэд тулцгаа өрөөндөр амархан муудахгүй хүнсний бүтээгдэхүүн, ариун цэврийн хэрэглийг богц болгон тетэнд хүрэх зорилгоор Лантун хүүгийн богц сайн үнсэн аяныг өргөнүүлсэн байна. За айлуудад хүнс хүргэх ажил дархан Альфред клубийнх нэгдэж автомашинаар үйлчилсэн байна. За 2020 оны 5 дугаар сарын 15-аас 24-ний өдрүүдэд өрнүүлсэн тус аянд Дархан хотын 1998 оны нийт төгсөгчд Дашванжил компани, Хүслэн бөөний төв, Ургамал газар тариалан хүрээлэнгийн залуучууд, Дархан хөдөөж буй сургууль, Дархан өмн агуулах худалдааны ажилтнууд, MSS Coca-Cola, Apo, Булган Ой, Улаанбаатар гурил зэрэг олон компаниуд хамтарч ажилласан байна. Generation Z клуб нь 31 хүүхэдтэй, тэгээ 31 хүүхдүүд маань Лантух хүүгийн богц аян, Лантух хүүгийн богц Дархан 2020 модгүй хүнсээр хүүхдэд туслах хандивын аяныг Дархан хоттой хоёр дахь төвчийн болж эхлүүлсэн. Тэгээд зохион байгуулж өнөөдөр түгээлтэндээ гарах гэж байна. Тэгээд хандив өгсөн. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа. Мөн дээрс нь хувь хүмүүс болон аж ахуй нэгж төрийн бас байгууллага гих зэрэг бас хандив өгсөн бүх хүмүүстээ бас баярлаж талархсанаа илэрхийлье. Тэгээд хандивын ийд шидтэй богц маань 272 хүүхэд буюу нийтдээ 120 өрхөд энэхүү ийд шидийн богц маань хүрэн Асфальт Груп гэдэг одоо энэ зүгээр сайн дураад эвдэрт нь нэгдсэн нэг нэгэндээ тулсардаг ийм залуучууд байгаа. Тэгээ өнөөдөр энэ Лантуу үгийн аяны богц гэдэг аянд бол бид нар сайн дураадаа нэгтээд аяны хүнсний зүйлүүдийг тараах, тэгээ өөрсөндөө бас баг зэргийн ханд өрөх хэмжээгээр энэ сайн үс аянд одоо тусч байна бид нар. Замун хүүхдүүдийн санаачлагыг Дархуул аймгийн засаг даргын тамгын газар, Дархан сумын засаг даргын тамгын газар, Дархуул аймгийн эмэгтэйчүүдийн холбоо, Дархан Альфред клуб дэмжин ажилласан байна. Энэхүү боксыг бий болгоход тулсан чандын өгсөн бүхэл аж ахуй нэгж байгууллага хувь хүмүүстэй талархаж байгаагаа Лантун дохио төрөмс байгууллага Generation Z клубын хүүхдүүдээс талархлаа илэрхийлж байсан юм.